Энэ намрын чуулганаар бид нар улс төр, эдийн засаг, нийгмийн ач холбогдолтой суурь иргэцэн шинжлэлийн тогтолцооны гол гол хуулиудыг тусгахын зүйтэй гэж ингэж үзэж байгаа. Энэ дээр би хэд хэдэн хуулиудыг бас нэрлэе гэж бодож байна. Эдийн засгийн хөгжлийн тухай багц суйл, газрын тухай багц суйл, сонгуулийн тухай хууль, намуудын тухай хууль, эгчүүдэд тэтгэмж дэмжлэг олгох тухай олуулах хууль, баялагын сангийн тухай хууль, хөрөнгө оруулалтын тухай хууль, хот тосгоны эргэцүүн байдлын тухай хууль гэд нийтийн албаны хууль гэд олон хуулиудыг бид нар зайлшгүй хилцэх шаардлагатай гэж ингэж үзэж байгаа.